Сайн байна уу? Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Ингээд бүгдээрээ Арцэг тушааны далилт морилтыг засах, нурууны өвдөлтийг бууруулах, эмэгтэйчүүдийн өвдөлтийн зовиурыг бууруулах цогц програмаа хийцгээе. За, ер нь бол бид нар одоо Арцэг ташаа далихлаар нуруу дагаа далидаг, нүүр далидаг, эрүүл мэндийн маш ноцтой асуудлууд үүсдэг учраас бүгдээрээ Арцэг ташааныхаа эрүүл мэндийг хамгаалах дасгалыг тогтмол хийвэл маш сайн. За, ингээд өнөөдрийнхөө хичээлийг эхэлцгээе. Мөрдөө эвтэйхэн сайхан суулаа. За, би бол өсгийн дээр ингээд суучихсан байна. Миний охин бол ингээд завлаа суусан байна. Өөртөө эвтэйхэн байрлалыг сонгоорой. За, өвдгөнөрөө гараа тавьсны дараа бүгдээрээ нуруугаараа хотоогоод амьсгал авъя. Амьсгал гаргалаа. Дал руугаа сайн бөхтийгөөд хүйсээ харлаа. Амьсгал аваад хотоогоод мөр хоошоо эрүү дэшээ. Амьсгал гаргалаа. Дал руугаа сайтар бөхтийгөөд хүйснийхаа нүхийг харъя. Амьсгал аваад хотоогоод мөр хоошоо эрүү дэшээ. Амьсгал гаргалаа. Дал руугаа сайтар бөмбөгөөд өгье. Өвдгөн дээрээ тулаад зөөлхөн дэшээ өндий. Хөвлөгээ сайн чангалаад өвзгөө баг зэрэг дотгошин татаж өгье. Хоёр өвдөг маань ташааны хэмжээтэй зайтай байгаа. Баруун гар хөлний дагуу явлаа. Зүүн гарыг толгой дээгүүр сунгая. Гараа шулуун жийгээд гарынхаа хурууг харна. Амьсгал авлаа. Гаргаад эсрэг тал руугаа сунъя. Гизээ татаж өгөөд биенийхээ хажуу талыг мэдэрнэ. Амьсгал авлаа. Баруун гар хөлн дээр ирлээ. Зүүн гар толгой дээгүүр сунъя. Гараа шулуун жийгээ дээшээ харлаа. Амьсгал аваад гарган гараа эсрэг тал руугаа сайтар сунаад өгье. Гараа жий. Амьсгалээ. За, хэрвээ эндээс чадвал хэдээрээ хоёр хөлнийхөө завсар суулаа. За, хөлийнхөө завсар үнэхээр сууж чадахгүй хүмүүс бол өсгийн дээрээ ингээд сууж болно шүү. За, хоёр хөлийнхөө завсар суулаа. Амьсгал аваад хоёр гар дээшээ. Тохоогоор шулуун жин. Амьсгал гаргаад завсран суулаа. Аваад хоёр гар дээшээ жилээ. Тохоо шулуун. Гаргалаа, хоошо суулаа. Амьсгал авлаа, хоёр гар дээшээ. Тохоогоо жийгээд өгье. Амьсгал гаргаад хөлнийхөө завсар хэсэг суuna. Үнэхээр хэцүү бол өсгийн дээрээ суучхад бас болно шүү. Гар газар тавилаа. Хоошоо алхаад дөрөв хөлөлсөн байрлал дээр нурууны массаж явъя. Амьсгал аваад хотой. Хотоохтой эрүүгээ маш сайн өргөж өгье. Амьсгал гаргаад гарнаасаа хоошоо түлхээд өвдгөө нуглаад нохоо байрлал, нурууны байрлал шулуун болсон байгааг хараарай. Нуруу шув шулуун болж байна. Амьсгал аваад хотоогоод эрүүгээ дээш сайн өргөөд хоёр мөрөө сайхан тэнэлгээ. Амьсгал гаргалаа. Өвдөг нуглаад хоошоо. Хэрвээ их сунгал сайтай хүмүүс байх юм бол өвдгөө жий гэдэг өгөөрэй. Нуруугаа сайтар сунгаад амьсгалъя. Амьсгал авлаа. Хотоогоод мөрөөрөө хоошоо эрүүгээ дээшээ өргөлөө. Амьсгал гаргалаа. Хоошоогоо сунаад нуруугаа хоош нь сайхан сунгаад өгье. Эндээсээ бүгдээрээ банз байрлалд ирлээ. Хэвлэгээ сайн чангалаа. Давсаг орчмоо сайтар татъя. Биеийн булчингуудаа идэвхтэй ажиллуулахдаа вилдээ хитрхи хотоохгүй. Өвдөг тавилаа. Тохоогоо хавирга руу сайн хавчаад доошоо буулаа. За, эндээс тохоог хавчаад мөрөөрөө хагас өндийж болж байна. Эндээс цаашаа явахгүй хатуу нуруутай бол эндээ үлдээд нуруу уян бол дээшээ бослоо. Одоо эрүү өргөж өгөхөд нурууны үед илүү сайн сунана. Амьсгалаа төгжихгүй, мөрөө хавчихгүй гэдгийг сайн санаж хийгээрэй. Амьсгал гаргалаа. Хөл рүүгөө жингээ өгөөд хоошоогоо нохоо байрлал. Нохоо байрлал чадвал өвдгөө жийгээд Хэцүү болол өвдгөө сайтар нуглаад гол нь гарнаасаа бие хоошин сайн түлхэж өгнө. Зүүн хөл урагшаа алхлаа. Хойтлын хөлийн хуруу руу жингээ өгсөн хിവэрээ хоёр гарыг дээшээ жийлээ. Хоёр ташаа чи яг чигээрээ урагшаа харж өгнө. Тоогоо жийхтэй хоошлуулах юм бол маш сайн. Амьсгал аваад гаргалаа. Баруун гарыг хөлний яг хажууд авчираад зүүн гарыг дээшээ жий. Гарыг шулуун жийгээ. Бие халааж байгаа учраас яарах хэрэг байхгүй. Гар газар тавиад уртлын хөлийг шууд хоошоо авлаа. Хөлөөр нь углаад баруун мөрлөг шахлаа. Хөлийнхөө хурууг харж ин гэж төсөөлье. Амьсгалъя. Гаргаад хөлийг шууд урагшаа татлаа. Цээжээрээ баг зэрэг тэний. Өөрөө чадах хэмжээнд хийхэд болно. Заавал хитрхи төгсөх хэрэггүй. Цээжээрээ гэдгийг тусмаа нуруу чинь сайн ажиллана. За гаран дээр тулаад хоошоогоо буцаад нохоо байрлал. Гарнаасаа хоошоо түлхэж өглөө. Амьсгалъя. Гаргалаа. Урдаа ирээд банз. Банз байралтай биеийнхээ булчингуудыг сайн мэдрээ чангалъя. Өгзөөрөө ингэж оцоохгүй. Ташаага доошоо ингэж унгахгүй. Өгзөг нуруу хоёр маань нэг шугамд байгааг мэдэрнэ. Амьсгалаа битгий түгжээрэй. Өвдөг тавилаа. Тухайн хавчаад яг чигээрээ доошоо буулаа. Эндээсээ гарлуу түлхээд хагас өндийг эсвэл бүтэн өндөгөөд бидийгээд өгье. Амьсгалъя. Гаргалаа. За эндээсээ хоошоо сунаад нохоо байрлал. Нуруугаа сайтар сунгаад хөлийнхээ арыг мэдрээ. Өсгийгээ газар руу шахахын хэрээр нуруу чин бүхтийхгүйгээр биеэрээ хоошоо сунана. Баруун хөл урдаа ирээд хойтлын хөлийн хураанууд руу жийлээ. Амьсгал авахтаа хоёр гарыг дээш нь жийгээд өгье. Цээжрээ сайхан тэнэ. Гар шулуун мөрөөрөө сайхан тэнгэр байх гэж хичээ. Амьсгалээ. Гаргалаа сайн мэдрээд хоошлээ. Цээжрээ тэнгэр. Зүүн гар газар ирлээ. Баруун гар толгооны дээгүүр шунсунлаа. Баруун гарыг чигээр нь дээш хижээлээ. Энэ хойтлын гуй маань газартаа параллел байх тусмаа Гуйны артлын хэсэг сайн сунж ирчих. Амьсгалээ. Гаргаад гарыг газар тавиад уртлын хөлийг хоошоо авлаа. Өвдгөр нь углаад зүүн далргоо шахаж гэдэг сөөлье. Хөлийг зүүн мөрлөгөө ойртуулж ингэж төсөөлөөрөө. Амьсгал авахтаа хөлийг урдаа татлаа. Тэжрээ тийнэ. Нуруу их хатуу болвол тохоо нуглаад эндээ өшөө доошилж болно. Нуруу уян хүмүүс хуруугаараа тулаад цээжрээ сайхан хийдин. Амьсгалээ. Гаргалаа. Гарнаас түлхээд хоошоогоо нохоо байрлал. Нуруугаа сайтар сунгая. Нохоо байрлал бол одоо нурууны эмчилгээ нэ. Биеийн эрүүлжүүлэх хамгийн төгс байрлалуудын нэг. Гарнаасаа хоошоо түлхлээ. Амьсгалээ. Гаргая. Урагшаа хөнгөн алхлаа. Алхаад хөлийн араас сунгая. Одоо энэ дээр хэцүү болвол өвдгөө нуглаад хонгоочих. А хэрэг боломж байх юм бол өвдгөө жийгээрэй. Баг багаар өвдгийг жийгээд амьсгалээ. Гаргалаа. Хөлний араас сунгаад хүзүүнийхээ арыг суллана. Хөлийнхөө өсгий рүү жингээ өгөөд бие жаахан урагшаа түлхээ. Хөлийн арын сунгалтаа сайн мэдрэх гэж хичээе. Одоо хоёр гарыг зөрүүллээ. Гарыг урагшаа явуулъя. Сайхан цээжрээ тэнийгээ. Хөлийн арыг мэдрээд өгье. Урагшаа идэхтэй сунгая. Гарч нь урагшаа явж мөрний чинь сунгалт сайн хийгдэх тусам өнөөдрийн оргил поцд бол илүү сайн ойртоо гэсэн үг. Амьсгалаараа. За эндээсээ зөөлхөн дэше өндий гэдэг. Мөрөөрөө сайхан тэнээлээ. Өгдгөө чангалаа. Хоёр гарыг зөрүүлэнгүүтээ дал руугаа бөмбөлөө. Амьсгал авлаа. Цээжрээ сайтар тэнийгээд өгье. Сайн байна. Гар буулаа. Баруун хөлийг урдаа тэнцвэртэйгээр барь. Хөвлөгээ сайн чангалаарай. Гидсээ сайдар татаарай. Мөрөөрөө сайхан тэнийгээрэй. Яг урдаа байгаа нэг зүйлийг харъя. Амьсгал төгжихгүй. Одоо баруун хөлийг хажуудаа барихтаа гараараа өвдгнөөсөө бариа. Зүүн гараа мөрнийхөө харалтаа барь. Эндээ тэнцвэрээ олъё. Гидсээ татъя. Амьсгалээ. Гаргалаа. Хөлийг шууд хоошоо улаан гიშгээд баруун хөлийн хуруу урагшаа харлаа. Хоёр гарыг алдлаа. Хөвлийгээ маш сайн чангалаад цээжрээ сайхан тэнийж өгнө. Амьсгалээ. Гаргаа гойны булчингаа мэдрээрэй. Зүүн гар хөлийн урд ирлээ. Баруун гарыг толгойн дээгүүр эсвэл чигээр нь дээшээ. Өөртөө эвтэйх хувилбарыг сунгая. Хойдлын хөлийн ул хөндийрүүгүй байгааг хараарай. Амьсгалээ. Гараа гойны булчингаа сайн мэдрэх шиг хүчтэй байгаагаа мэдрээрэй. За, хойдлын өвдөг буугаад зүүн гараараа өвдгөө түлхээд цээжрээ маш гоё тэнийгэрээ. Амьсгал аваа гаргахын ирээр эрүүгээ өргөөд тэнгэр лүү тааз руу харъя. Цээж тэнэгэр. Амьсгалээ. Гаргалаа. Одоо хойдлын хөлийг нугаллаа. Хойд хөлийн өсхийг өгзөг рүүгээ шахаж өгье. Сайн ортуулъя. Гуйны урд өсгийг сунгая. Ташаага доош нь суллая. Ташаагаараа ингэж өндихгүй шүү. Ташааныхаа ташаага сайхан суллаад гуйны урд өсгийг мэдэрнэ. Маш болгоомжтой өвдгөн дээр. Сайн байна. За, зүүн хөлийг хоёр гарныхаа голд авчираа. Зүүн өвдгийг газар руу шахлаа. Зүүн өвдгийг газар руу хүргэлээ. Амьсгал гарахдаа баруун ташаагаа газар руу шахлаа. Сайхан гүнзгий амьсгалаа гарахдаа зүүн өвдөг газар өвдгөө хүргээ. Амьсгал аваад баруун ташаагаа газар руу шахаж өгье. Одоо уртлын хөлийг нугаллаа. Уртлын өвдөг ташаа хоёр нэг шуманд ирнэ. За, эндээс баруун ташаагаа газар руу шахаад чигээрээ тонгоол. Баруун ташаагаа илүү сайн газар руу дарна шүү. Амьсгалээ. Гаргая өшөө идэвхтэй баруун ташаа руу. Одоо ингээ баруун ташаа хөндөрөө дэвэл баруун ташаа руугаа л дарах гэж хичээнэ. Маш хэцүү бол уртлын хөлийн өсхийг цавь руугаа илүү ойртуулж өгөөрэй. Зөөлөн өндийлөө. Хойдлын хөлийг татаад өвдгөнийхөө дээгүүр тавилаа. Баруун хөл ингээ өндөр байж болно. Өөртөө эвтэйх нэр хэгэрээ. Одоо баруун хөл рүү ааж сунъя. Өвзгөн маань газраас хөндийрөхгүй байгааг анзаарна шүү. За, өвзгөө хөндийрүүлчих юм бол энэ яг зөв сонголт орохгүй байна гэсэн. Доошоо тонгоогоо дандаа хотоож ингэ төсөөлнө. Хэрвээ болвол тохоогоо газар руу тавина. Амьсгалаа. Гараарай. Амьсгалаа. Гаргалаа. Зөөлөн өндөлөө. Хоёр гарыг хойноо тулъя. Баруун хөлийн шагаа өвдгөн дээр хിവэрэ. Зүүн талдаа унлаа. Зүүн тал руугаа. Амьсгал гаргалаа. Баруун өвдөг газар руу, зүүн өвдөг газар руу. Дахиад сайхан гүнзгий амьсгал авлаа. Зүүн талдаа буй. Амьсгал гаргалаа. Баруун талдаа буулаа. За, гараа ойртуулад, хөлөө ойртуулад хөл гарыг ойрхон за цээж хөхөө хөл рүүгээ илүү сайн шахаж өгье. Мөрөөрөө тэгсэн хэрнээ тэнгэр байх гэж хичээе. Хэрвээ чадвал тухайн хөлөндөө хүргэе. Баринд амьсгалыг гаргая. За, хоошо суулаа. Баруун хөлийн өвдгийг яг зүүн өвдгөндөө давхарлаж тавина. Цээж гой чингэр. Амьсгал гарахдаа эндээс ааж мааж маар тонгоо. Өгтөхгүй тонгоох хичээнэ. Хэрвээ их сунгалт муутай бол хөлөө жийж өгнө. За, өвдгийг бас нугалж болно. Сунгалт сайтай хүмүүс үлмийг ээтэйгээ чигээрээ тонгоно. Эрүүгөө давуулж тонгоно гэсэн. Амьсгалыг гаргалаа. Амьсгалыг гаргадаг шөх тоож инэр төсөөлөөрэй. Зөөлхөн дэгөөд зүүн хөлийг нуглаа. Зүүн баруун өвдөг яг дээр дээрээсээ давхарлагдана. Яг үхрийн толгой шиг байрал орно гэсэн үг ахна шүү дээ. Хоёр хөл чинь ташааныхаа хоёр талд нэг шугамд ирвэл сайн байна. За, одоо хоёр өвдөг дээр дээрээсээ давхарлцсан байгаа. Амьсгал гарахдаа Өгзөг хөндөрхгүйгээр эндээ тонгоогоо тохоогоо газарлуу шахна. Шөө идэвхтэй тонгой. Өгзөг ерөөсөө хөндөрхгүй шүү. Амьсгалыг гаргая. Амьсгалыг гаргая. Баруун хөл дээрээ байхад зүүн гарыг дээшээ сунгаад баруун зүүн гарыг ойртуулна. За, хөрөхгүй байж болно. Хөрвөл гараа нийлүүлээд барьчихна. Хөрөхгүй бол ойртуулж барина. За, үүнийхээ дараа дахиад доошоо тунгаалаа. Амьсгалыг Эрүүг өвдгөн дээр давуул гаргая. Шөө доошоо. Уйны харыг мэдрээ. Амьсгалыг гаргалаа. Сайхан гүнзгий амьсгал авъя. Гаргалаа. За, өндийгөө хөлийн байршлаа солио. Одоо зүүн хөл доороо байсан болвол баруун хөлийг доор нь оруулаад зүүн өвдөг дээгүүр нь гарна. Хоёр хөлөө ингээд зөрүүлэх үед бидний өгзөг маань газраас хөндөрөх ёсгүй. Эндээс аажим тонгоолоо. Хөлийн арыг мэдрээд хөзөө толгой суллаа. Одоо баруун гарыг өргөнө. Зүүн баруун гарыг ойртуулаад үлдэж болно. А хэрвээ боломжтой хүмүүс бол гараа нийлүүлчихнэ. За, эндээс дахиад тонгоож өгье. Амьсгалаа. Өшөө идэвхтэй тонгой. Тонгоогоод хүзүүнийхээ арыг суллаа. Зөөлөн өндөлөө. Хоёр хөлийн улаар гიშгэлээ. Хоёр өвдгийг газар руу шахлаа. Амьсгал авъя. Амьсгал гаргая. Амьсгал авлаа. Амьсгалыг гаргалаа. Хөлийн уул руу жингээ өглөө. Хүзүү толгоо суллаад доош сайтар тонгоогоод өгье. Хүзүү толгоогоо сайн сулж өгье. Хөлийн арыг мэдрээ. Амьсгалыг гаргалаа. Зөөлхөн дэлөө. Хоёр гарыг дээш сунгаа. Цээжрээ сайхан тэнийгээд өгье. Эрүүгөө өргөө тэнгэр лүү эсвэл тааз руу хараа. Амьсгал авъя. Гаргая. Зүүн хөлийг урдаа барьлаа. Тэнцвэрээ олъё. Давсгаа сайтар татаж өгье. Мөрөөрөө сайхан тэнээн. Амьсгалыг гаргая. Зүүн хөлийг өвдгөөр нуглаад хажуудаа барьлаа. Баруун гарыг биенийхээ хажууд тэнцвэртэй. Амьсгалыг гаргалаа. Зүүн хөлийг шагаагаар нь өвдгөн дээрээ тавилаа. Доошо суулаа. Мөрөөрөө сайхан тэнийгээд өгье. Өшөө доошо яг л сандал дээр сууж байгаа юм шиг сууя. За, эндээсээ хідүүлээ. Зүүн хөлийг хоошоо улаар нь тавихтаа хойшоогоо харуулна. Амьсгал аваад хоёр гарыг алдлаа. Цээжрээ сайхан тэнийж өгнө. Гар шулуун, бие маань яг хоёр хөлийнхөө голд. Уртлын гуй маань газартай параллел байгааг мэдрээд маш гоё тэнгэр байна. Амьсгалээ. Баруун гар баруун хөлийн урд ирлээ. Зүүн гар дээшээ. Өөртөө эвтэйхэн байрлалыг сонгоё. Хойтлын хөлийн өсхийг газар сайн наалдсан байгааг мэдрээ. Амьсгал авлаа. Гаргалаа. Хойд өвдөг буулаа. Баруун гараараа өвдгөө сайн түлхээ. Цээжрээ сайхан тэнийгээд өгье. Амьсгал авлаа. Гаргая мөр тэнгэр. Эрүүгээ өрөхийн хэрээр хойдлын гуйны урдуур илүү сайн сунаг. Ташаагаа суллаарай. Амьсгалаа. Хойд хөлийг нугаллаа. Ташаагаа ингэж дээшээ өрөхгүйгээр нуглая. Эндээ үлдэж болно. Хэрвээ ахиулж чадхаар бол хөлнөөсөө бариад өсгийн үзхийг ойртуул. Амьсгалаа. Гаргая хойдлын гуйны урд хэсгээ сайн сунгаа. Хүзүүгээ толгоогоо аль болох сул байлгаараа хитрхи чангалж хөвдөх хэрэггүй. Сайн байна. Уртлын хөлийг хоёр гарныхаа голд авчирлаа. Баруун өвдөг газар. Одоо эндээсээ зүүн ташаага газар руу шахлаа. Зүүн тал руугаа жингээ өгье. Баруун өвдөг газар руу хөрвлээ. Амьсгал гаргаад зүүн ташаага газар руу шахаад өгье. Буйны уртлыг сайн мэдрээрэй. Одоо хөлөө урдаа нугаллаа. Уртлын баруун өвдөг ташаа хоёр нэг шугам. Эндээс тохоогоороо тулаа. Зүүн ташаа газар руу сайн шахаж өгье. Зүүн ташаа газар руу шахаа. Бие сайтар суллаа. Амьсгалаа гарах хэрээр зүүн гуйны урд дээр ирж байгаа сунгалтыг сайн мэдрээрэй. Шөөдөгтэй амьсгал авлаа. Гаргалаа. За, хойдлын хөлийг татаад баруун өвдгөн дээгүүрээ өсгийгээ давууллаа. Нороо сайхан цэхлээ. Амьсгал гарахдаа зүүн тал руугаа тонгой. Гуйны арыг мэдрээ. Шадвал тохоогоо газар хүргэлээ. Үүр чадвал эрүүгээ өвдгөн дээгүүрээ давуулъя. Зөөлөн өндөгөөд гараа хойноо туллаа. Баруун хөлийн улаар тулаад нуруугаа сайхан цэхэллээ. Баруун талдаа бууй. Одоо зүүн талдаа бууй. Нилээн аарцаг ташааг ажилуулж байна, тийм ээ. Баруун эсрэг зүүн талдаа. Одоо төвдөө ирлээ. Гараа ойртуулаа. Хөхөө өвдөг рүү хөл рүүгөө сайн шахах юм. Одоо чадвал тухайн хөлөндөө хөрөглөө. Барэ 1 2 3 4 5. Сайн байна. Баруун хөлийг нуглаа. Зүүн хөлийг баруун өвдөхний дээгүүр гаргалаа. Эхлээд нуруугаа сайхан цэхлэнэ. Амьсгал гаргаад хоёр хөл маань гуйныхаа хоёр хажууд нэг шугамд байлгах гэж хичээн шүү. Амьсгал гаргаад тонгоол. Чадвал өгзгөө хөндөрүүлэхгүйгээр эрүүгээ өвдгөн дээгүүрээ давуулъя. Амьсгалаарай. Харахад амархан боловч маш хэцүү байрлал. Тонгой амьсгална. Гаргалаа. Шөөлхтэй амьсгалаа. Гаргалаа. Зөөлөн өндөгөөд баруун гарыг дэш өргөн. Баруун зүүн гарыг уулзуулъя. Чадвал хүргээ. Чадахгүй бол ойрхон байлгахад болно. За, эндээс дахиж нэг нуруугаа цэгсний дараа урагшаа тонгоолоо. Өшөө идэвхтэй сунъя. Хүзүүгээ болгоомжтой байгаарай. Амьсгалыг гаргая. За, зөөл үндий. Хөлийн байрлалыг солилоо. Зүүн хөл доороо, баруун хөлийг дээрээ тавь. Өвдгөн дээрээ маш болгоомжтой энэ байрлалуудаа солиороо. Нилээн идэвхтэйгээр өвдөг ташаанд одоо ачаал ирж байгаа. За, эндээс нуруу цэхлээд амьсгал гаргаад Аажмаар тонгой чадвал тохоогоо хөргөн, тохоо хөрөхгүй бол тэрлээц. Эрүүгээ чадвал өвдгөн дээгүүр давуулна. Хөрөхгүй бол өөрийнх нь чадлаар л тонгоогоор. Өшөө идэвхтэй сунъя. Амьсгалыг гаргая. За, зөөлөн өндөгөө зүүн гарыг дэш өргөлөө. Одоо хоёр гарыг соливлоо. Цээжрээ тэнийлээ. Амьсгал аваа гаран гараа өшөө доош аажмаар тунгай. Өшөө идэвхтэй сунъя. Гуйны арыг мэдрээ. За, чадвал эрүү өвдгөн дээр давлаа. Амьсгалыг гаргая. За, зөвлөх өнөл. Эндээсээ бүгдээр хоёр хөлийн улаар газар гიშгээд хоёр өвдгийг газар руу шахаж өгье. Баруун, зүүн, баруун, зүүн. Дээш хараад хэвтлээ. Баруун хөлийг G гэдэг. Зүүн хөлийг өөрлөгөө татлаа. Толгоогоо хөл рүүгээ шахлаа. Шөөлөндөө. Одоо баруун хөлийг хажууд унахлаа. Зүүн гарыг шулуун жийлээ. Сайхан амьсгал ав гарган гараа гарлуугаа хараад өгье. Амьсгалыг гаргалаа. Одоо зүүнийг жигээд баруун хөлийг өөрлөгөө татъя. Хөлийг өөрлөгөө татаад эрүүгөө өвдөг рүү шахлаа. Өшөө өндийгөө хамраа хөл рүүгээ ойртуулъя. Амьсгал гаргаад баруун хөлийг хажуудаа унахдаа баруун мөрийг газар руу шахана. Мөрийг газар руу шахаад гарынхаа хуруунуудыг харъя. Өвдөг газар, мөр газар. За, дээшээ өндийгээд хоёр хөлийг хөвдгөөр нуглаад хөлийнхээ эрхийн хуунаас барья. Амьсгал гаргаад өвдгийг хоёр тишээ уйлж илж газарлаа хөргөе. Баруун, зүүн, баруун, зүүн. Ташаа арцаг нуруу ууцыг сайхан сулартал энэ аз жаргалтай хүүхэд байрал дээр хөдөлж өгнө. За, хөлийг жийлээ. Хөлийг жигээ. Хоёр гарыг толгоон дээгүүрээ сайхан жигээд уртын урт сайхан сунаж өгье. Амьсгал гаргаад биенийхээ хажууд эвтэйхэн сайхан байршуулад өгье. Биеийнхээ бүхэл хэсгийг аажим аажмаар сулалж өгье. Нүүрээ суллая. Шүдээ суллая. Уруулаа суллая. Гараа, бугуйга, мөрөө сайхан суллаад өгье. Гүнзгий сайхан амьсгал аваад амьсгал гаргахтаа бие улам сайхан тайвшруулж өгье. Удаан тайвнаар амьсгал авлаа. Амьсгалыг удаан тайвнаар гаргаад өгье. Одоо хөл гараа зөөлөн хөдөлгөе. Бие аажмаар сэрэж эхлэе. Гүнзгий сайхан амьсгал аваад Гарахтаа хажуу тийшээ эргээд хэвтээрэй. Дахин нэг сайхан гүнзгий амьсгал аваад гарган гараа аажим дэшээ өндөгөөд босоод ирье. Өнөөдрийн хичээлдээ цаг зарцуулж, өөрийгөө хайрлаж, өөрийгөө ойлгож, биеийнхээ бүхий л эд эсийг сэрээх боломж олгосон танд маш их баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Намасте.